Шилэн хийц компани нь шил боловсруулах шилэн эдлийн үйлдвэрлэлийн чиглэлээр анх үйл ажиллагаагаа 2002 онд 100% дотоодын хөрөнгө оруулалтаар эхэлж байсан бөгөөд үүссэн цагаас эхлэн шил боловсруулах технологийн шин дэвшил бүрийг үйлдвэрлэлдээ шургуу нэвтрүүлж ажилласны хүчинд өдгөө салбартаа тэргүүлэх үндэсний үйлдвэрлэгч болжээ. Манай компани одоогоор дэлхийн шил боловсруулах технологийн 90% дотооддоо нэвтрүүлж дэвшилттэй шинэ шилэн бүтээгдэхүүнүүдийг амжилттай үйлдвэрлэж байна. Манай үйлдвэрийн үндсэн бүтээгдэхүүнүүд нь барилгын шилэн хам, хаалга, фасад, хувцар, цонх зэрэг барилгын гадна болон дотор заслын шилэн шийдлүүд байдаг юм. Шилэн хийс компани амжилтанд хүрэхэд нөлөөлсөн хүчин зүйлсийн хувьд шил боловсруулах салбарт анхдагч шин техник технологи бүрийг үйлдвэрлэлдээ нэвтрүүлж ирсэн явдал юм. Манай компани салбарт анх удаа олон улсын ISO 9001 чанарын удирдлагын тогтолцоо, ISO 45000 HAPI удирдлагын тогтолцоог нэгдмэл байдлаар нэвтрүүлж одоо хэрэгжүүлэлтийн шатандаа явж байна. Чандрын удирдлагын олон улсын ISO 9001 хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн 45 техникийн системийг нэвтрүүлснээр бүтээгдэхүүн бүрийг чанарын нарийн хяналтаар үйлдвэрлэж, гологдол хаягдлыг бууруулан цаашид бүрэн робот автомат тоног төхөөрөмжөөр тоноглогдсон орчин үеийн жишээ үйлдвэр болохоор төлөвлөж байна. Гадны улсуудад том зах зээлтэй хэрэглэгч олонтой учраас шилээ зөвхөн зүсэж иргэмлэн цоолдог компани, буддаг компани, зөвхөн цонх фасадны шил хийдэг үйлдвэр гэх мэт нэг нэг чиглэлээр дагнасан байдаг бол манайх шиг жижиг зах зээлтэй улсад шилний үйлдвэр нь дээрх бүх технологиг эзэмшиж хэрэглэгчтэй хангах шаардлагатай тулгардаг. Японы 5S-ийн туршлагатай зөвлөх Абе Тадаши багштай олон жилийн хамтын ажиллагааны үр дүнд компани дээр Японы 5S менежментийг хэрэгжүүлж эхлээд бүтээмжийн болон чанарын өндөр дэвшилттэй ажиллаж байна. 5S нь ажлын байрны эмхцэгцийг сайжруулж, зохион байгуулалтыг дээшлүүлдэг нь нэгэнт тогтоогдсон. Toyota, Nissan зэрэг Японы томоохон компани Carfrazzo-д тогтмол хэрэгжүүлж байгаа олон улсад төгссөн менежментийн тогтолцоо юм. Энэ чиглэлээр нийт 11 ажилтныг Япон улсад 5S менежмент нэвтрүүлсэн үйлдвэрүүдэд туршлага судлуулж газар дээр нь нүдээр үзүүлэх ажилд хамруулснаар компани дээр хэрэгжүүлэх ажил илүү үр дүнтэй, амжилттай өрнөж буйг дурдхад таатай байна. Компани алсын хараа барилга бүрийг чимэх барьсан эзнийг нь баяжуулах шинэлэг шилдэг шилэн хийцэлийн шийдлийг цогцлоогч Монголын компани байна. Компани бодлого нь Монгол улсын холбогдох хуулинд нийцсэн үйл ажиллагаа явуулж, стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүнийг аюулгүй эрсдэлгүй орчинд дэвшилттэй техник технологиг ашиглан үйлдвэрлэж, чанарыг тасралтгүй сайжруулж, хэрэглэгчийн сэтгэл ханамжийг тэргүүн тавьж ажиллана. Манай компани Монгол улсын хууль журмыг алхам тутамдаа дээдлж, аливаад үнэт шударга ханддаг ба ажилтан бүртээ эргэтгэж хандан, аюулгүй таатай ажиллах орчныг бүрдүүлж, хөдөлмөр эрхэлттэй холбоотой Монгол улсын хууль тогтоомжийг чанд сахин биелүүлдэг. Манай ажилтан бүр хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой хууль тогтоомж, дүрм журам зааврыг чанд дагаж мөрдөн, өөрийн болон бусдын аюулгүй байдлыг хангаж ажилладаг юм. Миний хувьд бол одоо шилэн хийц компанид ороод 17 жил ажиллаж байна. Хамгийн анхны ууган ажилчдын нэг. Хүн нэг дор одоо тогтвор суурьшилтай ажиллана гэдэг бол үнэхээр сайхан амьдрахын эхлэл байдаг юм а гэдэг нь бол одоо харагддаг. Тэгээд залуу шилчинд өнөртэй хандаж хэлэхэд бол уулын чулуу байрнаас авахур бол тогтох газар ховор байдаг юм а гэж захиж залуу шилчтэй бэлтгэсээр явна да. Анх 2012 оны 9 сард тус компанид ажиллаж ороод өнөөдрийг хүртэл ажиллаж байна. Тус компанид ажилд орсондоо маш их баяртай байдгаа. Үн компанид орсондоо би унах унаа, орох орондоо өнөөдрийг бүрт сайхан амьдарч байна. Тогтвортой ажлын байр, таатай ажлын өрчин, өсөж дэвших боломж, тогтмол салинхүлс, найрсаг хамт олны нэг хэсэг болж өөрийн гэрээдүгээ бүтээхийг залуус та бүхэнд санал болгож байна. Манай хамт олон хамт байх.